Шийдвэр гаргах түвшинд гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих нь төсөл үзүүлж байна. Төслийн зорилго: хууль эрх зүйн орчныг сайжруулах, бодлогын хэрэгжил шинэчлэлд дэмжлэг үзүүлэх, шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийг дэмжих механизмыг бэхжүүлэх, олон нийтийн ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх. Тогтолцооны өөрчлөлтөд чиглэсэн эрх зүйн орчныг сайжруулах болон бодлогын хэрэгжилт, шинэчлэлийг дэмжих шинэлэг арга механизмуудыг хэрэгжүүлж, үндэсний хэмжээнд эмэгтэйчүүдийн манлайллын сүлжээг өргөжүүлж, хэвлэл мэдээллийн байгууллага, сонгогчид, тэр дундаа залуу сонгогчдын чадавхыг бэхжүүлэх замаар төсөл зорилтот 20,190 хүнд шууд хүрч ажиллалаа. Хууль эрх зүйн орчныг сайжруулах, бодлогын хэрэгжил шинэчлэлийг дэмжих чиглэлээр Монгол улс дахь эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоотой холбоотой тулгамдаж буй сорилт, тогтолцооны асуудлыг илүү тодорхой болгож, шаардлагатай судалгааны ажлыг гүйцэтгэн, холбогдох үр дүн, зөвлөмжүүдийг Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороонд хүргүүллээ. Хууль эрх зүйн шинэчлэлийн хэрэгцээ шаардлага, өнөөгийн нөхцөл байдлын талаар олон нийт талуудын санал бодлыг сонсох, зөвлөлдөх уулзалт, хэлэлцүүлгийг үндэсний болон орон нутгийн түвшинд иргэд олон нийт, эрдэмтэн судлаач, улс төрчид, холбогдох шийдвэр гаргагч нарыг оролцуулан өргөн хүрээнд зохион байгууллаа. Улс төрийн намын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг боловсруулж буй ажлын хэсгийн гишүүд Финлянд улсад ажиллаж тус улсын шийдвэр гаргах түвшинд гендерийн тэгш байдал, хууль эрх зүйн зохицуулалтын сайн туршлагыг судаллаа. Гендерийн тэгш байдлыг хангахад чиглэсэн хууль тогтоомжийн хэрэгжилт, бодлогын шинэчлэлийг дэмжих шинэлэг арга механизмуудыг хэрэгжүүллээ. Төслийн дэмжлэгтэйгээр Хүний эрхийн үндэсний комисс анх удаа Монгол улс дахь хүний эрх, эрх чөлөөний байдлын талаарх илтгэлд гендерийн тэгш байдлын талаар тусгайлсан бүлгийг багтаан Улсын их хуралд өргөн мэдүүлж хэлэлцүүлэв. Үндэсний статистикийн хороо анх удаа иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь эмэгтэйчүүд, төрийн улс төр, төрийн захиргааны удирдах албан тушаал дахь эмэгтэйчүүд гэсэн хоёр төрлийн статистик эмхэтгэлийг боловсруулан гаргаснаар Монгол улс гендерийн статистикийг тогтмол зарладаг болох эхлэл тавигдлаа. Мөн үндэсний статистикийн хороо улс төрийн салбарын гендерийн статистикийг тогтмол гаргах маягтуудыг бэлтгэж, арга зүйн зөвлөлөөр батлуулж цаашид тогтмол зарлах боломжтой боллоо. Монгол улсад үйл ажиллагаа явуулж буй хөгжлийн түншүүд зөвлөлдөж, Монгол улсад шийдвэр гаргах түвшинд гендерийн тэгш байдлыг хангах, эмэгтэйчүүдийг хүчирхэгжүүлэх бодлогыг дэмжиж байгаагаа илэрхийлэн дотоодын болон олон улсын хөгжлийн түншүүд хамтын амлалт гаргалаа. Парламентэд суудалтай улс төрийн намуудтай хамтран улс төрийн намуудын гендерийн дотоод үнэлгээний олон улсын аргачлалын дагуу намуудад гендерийн аудитыг анх удаа хийлээ. Аудитын үнэлгээнд үндэслэн намууд гендерийн тэгш байдлыг хангах, намын дотоод соёлыг бэхжүүлэх чиглэлээр үндэсний болон орон нутгийн түвшинд сургалт нөлөөллийн арга хэмжээ, форумуудыг хамтран зохион байгуулж, үүний үр дүнд парламентэд суудалтай хоёр улс төрийн нам гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих амлалтаа албан ёсоор зарлалаа. Төслийн дэмжлэгтэйгээр улс төрийн намууд гендерийн тэгш байдлыг хангах чиглэлээр хэрэгжүүлж буй арга хэмжээний туршлагаа хуваалцах, улс төрийн намуудын оролцоо манлайлал үндэсний форумыг гендерийн үндэсний хороо анх удаа зохион байгууллаа. Улс төрийн намууд гендерийн тэгш байдлын тайлан хүргүүлдэг байх хуулийн хэрэгжилтийг хангахад төсөл дэмжлэг үзүүлж, арга зүйн удирдамжаар хангаж ажилласны үр дүнд одоогийн байдлаар 3 улс төрийн нам анх удаа гендерийн тэгш байдлын тайлангаа боловсруулан гендерийн үндэсний хороонд хүргүүллээ. Шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийг дэмжих механизмыг бэхжүүлэх чиглэлээр төслийн санаачлах дэмжлэгтэйгээр үүсгэн байгуулсан эмэгтэйчүүдийн манлайллын сүлжээ улам тэлж, амьдран суугаа газар улс төрийн нам эвслийн харьяалал, ажил мэргэжлээрээ ялгаатай 1324 эмэгтэйг эгнээндээ нэгтгэн шийдвэр гаргах түвшинд гендерийн тэгш байдал, тэгш төлөөллийг бэхжүүлэх үндэсний хөдөлгөөн болж өргөжлөө. Эмэгтэйчүүдийн манлайллын сүлжээний дугуйлан 10 аймагт байгуулагдаж, 5 дугуйланд бичлэлт санхүүжилтийн дэмжлэг үзүүлэн орон нутагт эмэгтэйчүүдийн сүлжээ тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүллээ. Эмэгтэйчүүдийн чадавхыг бэхжүүлэх, шийдвэр гаргах түвшинд ажиллах ур чадварыг ахиулах арга хэмжээг үндэсний түвшинд өргөн хүрээнд зохион байгуулж, улс төрийн бүх шатны сонгуульд нэр дэвшихээр горилж буй эмэгтэйчүүдийн чадавхыг бэхжүүлэн бэлтгэлээ. Шийдвэр гаргах түвшинд ажиллах эмэгтэйчүүд ажиллахад тулгарч буй бэрхшээлийг даван туулах тогтолцооны асуудлууд, түүнийг шийдвэрлэхэд оролцогч талуудын дэмжлэгийг авах, сайн туршлагаа хуваалцах, хамтын ажиллагаагаа бэхжүүлэхэд дэмжлэг үзүүлэх үндэсний хэмжээний томоохон форум хэлэлцүүлэг, тэр дундаа шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш эмэгтэй парламентчдын форумыг анх удаа мөн эмэгтэйчүүдийн улс төрийн манлайллыг дэмжих шинэлэг арга хэмжээнүүдийг зохион байгууллаа. Түүнчлэн эмэгтэйчүүдэд мэдлэг ур чадвараа тасралтгүй тогтвортой ахиулах, мэдээлэл солилцох боломжийг бүрдүүлэх, цахим платформыг хөгжүүлж ашиглаж эхлэх зэргээр шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийг дэмжих механизмуудыг цогцоор нь хэрэгжүүллээ. Олон нийтийн ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх чиглэлээр эмэгтэйчүүдийг улс төрд идэвхтэй оролцоход саад болж буй нийгэмд байгаа гендерийн хортой хэвшмэл ойлголтыг халах, шийдвэр гаргах түвшинд ажиллаж буй эмэгтэй улс төрчдийн талаарх нийгмийн хэвшмэл дүр төрх хүлээлтийг залруулах чиглэлээр төрийн болон төрийн бус байгууллага, улс төрийн нам, хэвлэл мэдээллийн байгууллага зэрэг холбогдох бүх байгууллагатай хамтран ажиллалаа. Энэ арга хэмжээний хүрээнд төрийн албан хаагчид гендерийн сургагч багш, гендерийн манлайлагч нарыг сургаж хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж ажиллах чадавхыг бэхжүүллээ. Үндэсний хэмжээнд бэлтгэгдсэн сургагч багш нар төслийн дэмжлэгтэйгээр тусгайлан боловсруулсан хөтөлбөрийн дагуу хариуцлагатай сонгогч, тэгш боломжийн төлөө залуучуудын манлайлал танхимын сургалтуудыг орон даяар зохион байгууллаа. Олон нийтийн ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэхэд хэвлэл мэдээллийн байгууллагын оролцоог нэмэгдүүлэх зорилгоор редакцийн зорилтот хөтөлбөрийг тусгай удирдамжийн дагуу анх удаа хэрэгжүүлж, редакц, сэтгүүлч, уран бүтээлчдийн чадавхжуулан идэвхжүүлж, эмэгтэй эх сурвалжийн дата санг анх удаа бий болгож, зорилтот бүтээл туурвих зэргээр шинэлэг арга механизмуудыг хэрэгжүүлснээр сэтгүүл зүйн бүтээлийн агуулгын эх сурвалжид нийгмийн тэгш оролцоог хангах, гендерийн хэвшмэл ойлголтыг халах, хүйсийн дуу хоолойг тэнцвэртэйгээр авч үзэх боломжийг бий болгох, цаашлаад Монголын хэвлэл мэдээллийн ёс зүйн дүрмийн хэрэгжилтийг тогтвортой хангах суурь нөхцөлийг бүрдүүллээ. Төслийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд хүчин чармайлт гарган ажиллаж байгаа үр дүн ололт амжилтыг хамтдаа бүтээж буй төслийг хэрэгжүүлэгч оролцогч талууд, түншүүд, хамтран ажилладаг бүх байгууллага, хувь хүмүүст талархал илэрхийлье. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Бүгд Найрамдах Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны байгууллага КОИКА-гийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж буй шийдвэр гаргах түвшинд гендерийн тэгш байдал, эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих нь төсөл.